Эвүү хотын онгоцны нислэгтэй Улаанбаатар хотоос эрхлэлтэй цоо шинэ хаана ч байхгүй бизнес аялал зарлагдлаа. Манай хамт олон аялагчид та бүгдийн тав тухыг нэн тэргүүнд тавьж ажиллаж ирсэн. Энэ удаад ч мөн та бүгддээ цоо шинэ хөтөлбөрийг танилцуулж байна. Аяллын дэлгэрэнгүй мэдээлэл болон бүртгэлийг 99 14 41 50 75 55 45 55 П чатаар асуугаарай. Аяллын үнэ 1 550 мянган төгрөг. Аяллын хөтөлбөр. 3 дугаар сарын 19-нд Улаанбаатар өртөөнөөс өглөө тэг 7 цаг тэг тэг минутаас Бээжин хот руу галт тэргээр хөдөлнө. Аялагчид өглөөний 6 цаг тэг тэг минутанд байх. Аялагчид 31 цаг зорчин Бээжин хотод хүрнэ. 3 дугаар сарын 20-нд Бээжин хотод 14 цагт галт тэрэгнээс бууж Дашийн нисэх онгоцны буудал руу хөдөлнө. Орой 21 цаг тэг 5 минутанд Эвүү хот руу 2 цаг нисэж хүрнэ. Зочид буудалд амарна. 3 дугаар сарын 21, 22, 23-ны өдрүүдэд зах худалдааны төвүүдээр худалдан авалт хийнэ. 3 дугаар сарын 24-ний 13 цаг хүртэл худалдан авалт хийнэ. 13 цагаас нисэх онгоцны буудал руу явж 16 цагт Бээжин хот руу ниснэ. 21 цаг 45 минутанд Эрээн хот руу нисч орой 23 цагт бууна. Зочид буудалд байрлана. 3 дугаар сарын 25-ны өглөө аялал дуусна. Манай аяллыг сонгосон та бүхэндээ баярлалаа.